Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр монгол хэлний хичээлээр үгийн утга хичээлийг орно. За багш нь зураг өгнө. Та нар энэ зургаар өгүүлбэр зохиогоорой. Мөн бас багш нь өгүүлбэр зохиох схемийг өгж байна. 3-аас 4 хүүхдээ өгүүлбэр зохиож болно шүү хүүхдүүдээ. За багш нь өөрийнхөө зохиосон өгүүлбэрийг та бүхэн танилцуулах гэж байна. Ажиглаад хараад аваарай хүүхдүүдээ. Үйл, гарч, бороо, оров. За эдгээр үгэндээ бүгдээрээ асуулт тавья. Үйл гэдэг үгэн дээр ямар асуулт тавьмаар байна хүүхдүүдээ? Зүйтэй юу гэсэн асуултыг тавина. Гарч. Энэ маань хөдөлгөөн заасан үг байна. Яаж гэсэн асуулт тавьсан байна. Бороо гэдэг дээр та нар тавьж чадна. Юмсыг заасан байна тийм үү? Юу. Оров гэдэг үгэн дээр яа гэсэн асуултыг тавьсан байна. За сайн ажиглаад хараарай. За одоо багш нь та нарт 2 зураг өгнө. Тэр зургийг харж агаад холбоог бүтээгээрэй. Ямар бороо вэ? 2-оос 3 холбоо үг бүтээгээрэй хүүхдүүдээ. За багш нь ийм холбоо үг бүтээсэн байна. Ширүүн бороо. Аадар бороо. Зөөлөн бороо гэсэн холбоо үгнүүдийг зохиосон байна. Та өөрсдөө зохиосон үгээ бас бичиж болно шүү хүүхдүүдээ. За одоо бүгдээ өмнөх ажилласан өгүүлбэртээ сонгож авсан үгнүүдээ ажиглаад ямар утгыг зааж байна вэ? Үйл гэдэг үг маань юу гэсэн асуултанд хариулагдаж байсан? За нэрлсэн үг байна. Бид нар өмнө 1-р ангидаа хин юу гэсэн асуултанд хариулагдах үгс маань хүн болон амьтан юмсыг заадаг гэж үздсэн. Аадар гэдэг үг маань ямар гэсэн асуултанд хариулагдаж байсан? Шинжийг заасан үг байна. Оров гэдэг үг маань яав гэсэн асуултанд хариулагдаж энэ маань үйл хөдөлгөөнийг заасан үг. За тогтоож аваарай хүүхдүүдээ. Шинжийг заасан үгийн тухай бид нар энэ амралтын хугацаанд үздсэн шүү дээ. Сэргэн санаарай. Үг нь ер нь ямар утгыг илэрхийлж байгааг одоо багш нь тайлбарлаж өгөх гэж байна. Өнөөдрийн хичээлийн гол тайлбартаа оръё. Анхааралтай сонсоод бичиж авахд бэлтгэрэй. За юуг заасан бэ? Ямар асуултанд хариулагддаг юм бол түүний онцлог шинж нь юу байна вэ гэдгийг багш нь тайлбарлая. Нэрлсэн үг хин, юу гэсэн асуултанд хариулагдаж хүн ба амьтан ургамал эд юмсыг зааж нэрлэдэг юм байна. Шинжийг заасан үгс нь ямар гэсэн асуултанд хариулагдаж өнгө зүс, хэлбэр хэмжээ, шид чанарыг заана. Онцлог нь энэ шүү хүүхдүүдээ. Тоог заасан үгс нь хэд, хичнээн, хэд орчим. Онцлог нь тоо хэмжээг заан нэрлэнэ. Үйл хөдөлгөөнд заасан үгс яах, яаж байна, яав, яасан гэсэн асуултанд хариулагдана. Онцлог шинж нь хөдөлгөөнийг
заан нэрлэдэг юм. За бичлэгээ төр зогсоож агаад хичээлээ бичээд аваарай хүүхдүүдээ. За одоо багш нь та нарт даалгавраа өгье. За дараах үгсийг утгаар нь ангилан бичээрэй. Үгсийг өгсөн байгааг та нар ажиглаж байна. Бичихдээ багшийнхаа зааврыг санаад бичээрэй. Нэрлсэн үг маань хэн, юу гэсэн асуултанд хариулагдана. Хүн, амьтан, ургамал, эд юмсыг заан нэрлсэн үг байдаг шүү хүүхдүүдээ. За шинжийг заасан үг маань ямар гэсэн асуултанд хариулагдана. Өнгө цус, хэлбэр хэмжээ, шиж чанарыг заасан үгс орно. За тоог заасан үг маань хэд вэ, хичнээн бэ, хэд орчим гэсэн асуултанд хариулагддаг шүү. Үйл хөдөлгөөнд заасан үг маань яав, яасан, яаж байна гэсэн асуултанд хариулагддаг. Та нар үнийг мэднэ шүү дээ. За даалгавраа хийгээд багштай энэ хичээлийн коммент хэсэгт зургийг нь авч явуулаарай. За баяртай.